Сайн бацхан үзэгчдээ та бүхэн энэ өрөөг айдвартай сайхан өнгөрүүлж байна уу? Нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн мемор гаргийн дугаар эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Эхний мэдээг хүргэе. Захиргааны ерөнхий хуулийн төслийг хэлэлцүүлэх нь 2013 оны 3 сарын 26-наас 28-ны өдрүүдэд орон нутагт явагдах ба иргэд иргэний нийгмийн байгууллагууд, нутгийн захиргааны болон өөрө удирдахсны байгууллагын ажилтнуудад хуулийн төслийг үргэлжлэн танилцуулж, төсөлд иргэдийн саналыг тусгах юм байна. Өнөөдөр захиргааны ерөнхий хуулийн төслийг хэлэлцүүлэх хийлээ. Үүнд иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар, татвар, хуулийн хэлтс болон иргэний бүртгэлийн ажилтнууд, эрдэмтэн судлаачид, иргэд иргэний нийгмийн байгууллагууд оролцсон юм. Хуулийн төсөлд иргэд олон нийтийн санал бодлыг сонсож, тэднээс ирсэн саналыг хуулийн төсөлдөө тусган оруулах үүднээс энэхүү хэлэлцүүлгийг зохион байгуулсан. Мөн захиргааны шүүхээс ажлын хүрээнд тайлбарлах хууль зүйн ойлголтыг нийтэд ойлгуулахар захиргааны хэргийн шүүгч сугар сургалтыг зохион байгуулсан. Тус хэлэлцүүлэг нь төрийн болон төрийн бус байгууллагын хүрээнд болсон бол дараагийн удаад ард иргэдийн дунд энэхүү хэлэлцүүлгийг хийнэ гэдгийг онцолж байсан. Үүнчлэн хүн бүр иргэн болгон цохих ёсны хуулийн мэдлэгтэй байх нь зүйтэй. Захиргааны хуулийн хилцүүлгийг дараа нь одоо 40-50 хүний бүлдгүнтэй ард иргэдээр хилцүүлэх бол ажиллагаа бол хийгдэн. Одоо хилцүүлгийн ажиллагаа бол эдэл одоо явагдаж байна. Бидэд сургалтнаас ягарч ирлээ. За хуулийн зорилт бол захиргааны байгууллагаас иргэд хуулийн этгээдийн одоо хүрээнд ажиллаж үйл ажиллагаагаа явуулахад энэ хуулийг иргэд өөрсдөө бол хамгийн түрүүнд уншиж одоо танилцаж ойлгож энэ саналаа хуулийн талаарх саналаа бол өгөх ёстой. Энэхүү хуулийг олон нийтээр хилцэж санал авсны үндсэндээр амьдралд хэрэгжих бодиттой хууль гаргахын тулд олон нийтийн саналыг тусгах үүднээс энэхүү хилцүүлэг боллоо. Хууль өөрөө шин, хуулийн ойлголт шин учраас олноороо зайлшгүй хилцэж санал бодлоо тусгаж батлуулахад иргэдийн хувь нэмэр их гэдгийг дурдж байсан. Жилээс жилд сараасаар нэмэгдэж байдаг гэмтрэг зөрчлийн гаралт өнгөрөгч 2-р сард 8 хуваар буурсан эрг үзүүлэлт гарсан байна. Энэ нь цагдаагийн газрын алба агшийн хичээл зүтгэл, иргэдийн амартын амьдралын төлөө цаг наргүй ажиллахын нэгэн илрэл ийхүү эрг үрдэн авчирчээ. Өнгөрөгч 2 сард цагдаагийн газрын жижигт нийт 102 гэмтрэг зөрчлийн талаар бүртгэгдсэн нь урд жилийн мөн үеигтэй харьцуулахад 8 хуваар буурсан үзүүлэлт гарсан байна. Эдгээрээс хамгийн их үлдэгддэг буюу бусдын бие махбодд гэмтэл учруулах орон барьны хулгай, малын хулгай, хөдөлгөөний аюулгүй байдлын эсрэг, согтуугаар үлдсэн гэмтрэг зөрчил гих мэтчлэн хэрэгүүд буурсан байгаа нь сайшаалтай юм а. Гэмтрэг зөрчлүүд буурсан үзүүлэлт гарсан нь иргэдийн хувьд амар тайван амьдрах боломж нэмэгдэж байгаагийн нэгэн илрэл юм. Иргэд өөрсдөө ухамсартай байж энэ төрлийн гэмтрэг зөрчлөөс хол байх нь тайван амьдралын төлөө хийж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт гэдгийг ухамсарлах нь зүйтэй болов уу? Мөн тамхины хуулийн дагуу тойргийн араадуст орсон дэлгүүрүүдэд тамхи зарахгүй байх мэдэгдэл хүргүүлсэн байна. За, телевиз үзүүлэгчдийн өнөөдөр ямар хамгаалалт альтгая. Цагдаагийн газраас 2013 оны эхний 2 сарын байдлаар гарсан гэмтэр зөрчлийн нөхцөлөлтийг та бүхэндээ танилцуулж байна. За, энэ 2-р сарын байдлаар цагдаагийн газарт нийт 102 гэмтэр бүртгэгдсэн байгаа. Үүнийг бол урд оны мөн үетэй харьцуулж үзэхэд бол 8 хувиар буурсан юм одоо дүнтэй байна. За, хэргийн одоо төрлөөр нь аваад үзэх юм бол бусдын бие махбодд гэмтэл учруулах хэрэг 22.5%, хулгайлах 28.2%, за үүн дотор иргэдийн орон байрны хулгай 13.3%, малын хулгай 28.5%-аар одоо буурсан байна. За, мөн хөдөлгөөний аюулгүй байдлын хэрэг бол одоо нэлээд буурсан, 58.3%-аар буурсан байна. Согтуугаар үлдгэсэн гэмтэр 23.9%-аар буурсан байна. За, энэ хугацаанд одоо эрүүлжүүлэгдсэн хүний тоо бол одоо бага зэрэг өссөн. За, энэ нь бол бас дахин хүрээнд дарагдсан согтууралт одоо бас байна гэсэн үг. За, мөн одоо захиргааны журмаар баривчлагдсан хүмүүсийн тоо бол 42.8% буурсан байгаа. Автомашин жолоодох эрх хасагдсан жолооч нарын тоо бол одоо бас мөн буурсан. 52.9% буурсан байна. Тэгээд эдгээр одоо голгол төрлийн хэрэгүүд одоо буурснаас бол Зүүрхангай аймгийн хэмжээнд бол эхний 2 сард үлдгэсэн гэмтрэг 8% буурсан ийм одоо дүн мэдээ гарсан байгаа. За, энэ нь бол одоо цагдаагийн байгууллагаас иргэд олон нийтэдээ одоо харилцах хамтран ажиллах үйл ажиллагаагаа сайжруулсан, мөн одоо байгууллагаас явуулж байгаа гэмтрээс урьдчилан сэргийлэх одоо үйл ажиллагааны бодлого одоо бас иргэдэд хүрч үрдөнгөө өгч байна гэсэн ийм одоо дүгнэлтэнд орч байгаа маа. Ер нь бол сүүлийн одоо 5 жилийн одоо дунджаар аваад үзэхэд бол Өвөрхангай аймгийн хэмжээнд гарсан гэмтрийн тоо бол одоо бас жилээс жил сараасаар ийм одоо өссөн юм байдалтай байсан бол энэ оны 2 сараас одоо ингэж буурсан байна. Цааштай 3-р сард
мөн оны ихний удирдлын байдлаар бол одоо бас хэргийн гаралт одоо бас буурах ийм одоо төлөвтэй ийм одоо эрг үзүүлэлт бол гарсан байна гэдэг иргэд олон нийтэд хүргэж байна. Цаашдаа цагдаагийн газрынхаа иргэдийнхээ дунд орж ажиллаж гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх бодлого үйл ажиллагаагаа сайжруулна гэдгийг онцолж байла. Ингэж ажилласнаар ард иргэд амар тайван амьдрах нөхцөл бололцоо улам их бүрдэх юм а. Уран аймгийн хөдөлмөрийн эхлэлтэс үр дүнд сорлож үйл ажиллагаагаа үргэлжүүлээд удаагүй байгаа. Гэсэн ч иргэдийн нэвтрүүлгийн асуудал болсон ажилхүүдийг бууруулах, хөдөлмөр эхлэлтийг дэмжих тал дээр эрчимтэй үйл ажиллагаа зохион байгуулж байна. Засгийн газрын 2012 оны 9-р сарын 15-ны өдрийн хуралдаанаас засгийн газрын бүтц бүрэлдэхүүн өөрчлөгдөж хөдөлмөрийн яам шинээр байгуулагдсантай холбогдуулан аймгийн нийслэлийн дүрэгт хөдөлмөрийн эхлэлтэс байгуулагдан ажиллаж байгаа. Хөдөлмөрийн эхлэлтэс нь хөдөлмөр эхлэлтийг дэмжих, ажилхүүдийг бууруулах, төрийн бодлого шийдвэр хөдөлмөрийн зах зээлийн бодлого, хөдөлмөрийн хэрэгжүүлэлтийг зохион байгуулах, хяналт тавих, жижигдэн үйлдвэрийн тухай хуулийн хүрээнд иргэдэд энэ чиглэлийн дэмжлэг үзүүлэх, зөвлөгөө мэдээлэл хангах зэрэг үндсэн үүрэгтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Хэдийгээр байгуулагдаад удаагүй байгаа хэдий ч уран аймгийн хөдөлмөрийн эхлэлтэс иргэдийн амжиргааны гол тулгуур болсон хөдөлмөр эхлэлийг дэмжих ажилхүүдийг бууруулах чиглэлээр нэлээд эрчимтэй бас хүн шахуу ажиллаж байна. Үүнчлэн өнөөдөр сүмдэд засаг даргаын орлогч нарыг хамруулан хэд хэдэн чиглэлээр сургалтыг зохион байгуулсан байна. Нэгдүгээрт нь бол МИГ даатгал гэдэг байна тийм Монгол малын эмчилгээсэн даатгалын чиглэлээр өнөөдрийн сургалтын хин хин одоо явагдлаа. Дээрээс нь одоо бас засаг даргаын зөвлөлийн хурлаар сүмдийн засаг даргааны орлогч нарыг өнөөдөр хөдөлмөрийн асуудлын одоо хамгийн тулгунтсан асуудал хөдөлмөр эрхлэлт байгаа. Тийм ч сумдын засаг даргын орлогчдын ажил үргүй байдлын тусгаж үгүй гэсэн яг үндсэн үйл ажиллагаа болон гэдэг юм чиглэлээр одоо шийдвэр гаргасан. Үүнтэй холбогдлоод өнөөдөр хөдөлмөрийн эрхлэлтээс хөдөө аж ахуй жижиг дунд үйлдвэрийн эрхлэлтээс зам жижиг дунд үйлдвэрлэлийн зээл олгодог юм одоо мэдээлүүдийг энэ одоо орлогч нартаа өгч. Тэгэхээр үндсэндээ орлогч нарт бол анхан шатны хөдөлмөрийн зах зээлийн одоо өөрөнг аймгийн төлөв байдлын талаар танилцуулаад дээрээс нь 2013 онд одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр хөдөлмөрлөлтийн дэмжих сангаар одоо ямар одоо чиглэлээр санхүүжүүлд олгох юм мөн одоо аймаг одоо хөдөлмөрлөлтийнхээ одоо бодлогыг тодорхойлж байгаа энэ бодлогын чиглэлээр ямар одоо хөтөлбөр төслүүдэд дэмжлэг зүйтээр одоо мэдээлүүлдэг болж байгаа. Аймгийн хөдөлмөр эхлэлцээс 8 хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. Үүнд хөдөлмөрт бэлтгэх хөтөлбөр, хөдөлмөр эрхлэлтийн сургалт зохион байгуулах хөтөлбөр, малчтын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, хуваариа хөдөлмөр эрхлэгч болон хоршоо байгуулах иргэнийг дэмжих хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, 40-с дээш болон ахмад насны иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр, ногоон ажлын байр бий болгох нийтийн хамрсан ажил зохион байгуулах хөтөлбөр, ажил олгогчийг дэмжих хөтөлбөр гэсэн оновчтой хөтөлбөрүүдийг бий болгож байна. Ингэснээр аймаг сум бэлтгэх хөдөлмөр эрхлэлтийн тал дээр тодорхой ахиц дэвшил гарна гэж үзэж байна. Үүний хэрэгжилт нь мөн хяналттай ажиллана. Хөдөлмөрийн хэсэг маань нэлээд орон тоотой, 20 гаруй орон тоотой. Интроцион бол хөдөлмөрийн одоо ажилчин мэрэгчлэр бол одоо баргаж одоо гарч байгаа журам заавар энэ одоо бүгдийг одоо хянах боломжтой юм одоо нэг нэг мэрэгчлэнгүүд. Тэмчиж бид нар бол одоо хөдөлмөрийнхаа хэлц дээр байгаа мэрэгчлэнгүүдээ сумуудаа хувааж өгөөд ингээд одоо хөтөлбөр төслүүдийг хэр хэрэгжүүлж гэн. Дээрээс нь тэрнээс олгож байгаа санхүүжилтийг одоо яг ном журмаар нь олгож гэн үгүй юу? А дээр нь бол одоо хөдөлмөр эрхлэлтийн албанд одоо бүртгэлж гэн үгүй юу? Хамгийн гол нь өнөөдөр ажилгүй байгаа иргэд маань хөдөлмөр эрхлэлтийн албанд нэг тэргүнд бүртгүүлэх хэрэгтэй. Энэ дээр одоо бас нэлээд анхаарч хяналт тавина. Мөн аймгийн хөдөлмөрийн хилцээс иргэдийг ажил зуршлах ажлыг мөрчмтэйгээр зохион байгуулж байна. Үүнчлэн аймгийн хөдөлмөрийн хилцээс өргөц цохорлон үйл ажиллагаагаа өргөжүүлснээр аймгийн хэмжээнд хөдөлмөр эрхлэлт бодтой хэмжээгээр нэмэгдэх боломжтой болж байгаа юм а. Монгол Улсын ерөнхий захиргааны хэлбэгдэрч Өрөнгөө аймгийн Бүрдсүмийн нутагт 2 өдрийн хугацаатай ирж малчтын хаваржилтад танилцж нутгийн зоолнтой уулзалт хийсэн байна. Бүрдсүмд нийт 5 багтай 3018 хүн амтай 2440 тоотлогоо малтай үнээс гавьяат малчин 1, усын сай малчин 8, мянгад малчин 44 төрөн гарчээ. Монгол Улсын ерөнхийлөгч Захиагийн элбэгдорж энэ сарын 24-25-ны өдрүүдэд Өвөрөнгөө аймгийн бүр суманд ажиллаа. Ерөнхийлөгч тус суманд ажиллах үеэрээ малчтын хаваржилтын байдалтай танилцсан 24-ний өдөр бүр сумын төвд иргэдтэй уулзаж малчтын үгийг сонссон. Уулзалтынхаа эхэнд бүр сумын хөөврийн гүүрийн үзүүр овоонд хаваржиж байгаа 2-р багийн малчин Тойвын давгийн хотод зочилж хаваржилтын байдалтай танилцлаа. Аймгийн сайн малчин давгийнх сайхан хаваржиж байгаа талаараа ярьж нутаг орныхон сонин сайхны талаар хуйчилж нилээдгүй халуун дулаа яриа өрнүүлсэн. Мөн ерөнхийлөгчийг ирэх үеэр малчин давгийн хотод 3 ихэр хураг мэндэлж 1 хөрхөн ундах төрсэн байсныг нутгийн иргэд ихэд бэлгэжэж байсан. Давггүй ерөнхийлөгчд адуун сүргээсээ соёлын насны хурд удмын морь бэлгэлсэн юм. Давгийнх 5 хүүхэдтэй бөгөөд том бандын аавынхаа малч ухааныг өвлөн авч малчин болсон талаар ярьж байсан. Малчин хүн гэдэг агуу хөдөлмөрч хүмүүс байдаг. Тиймдээ ч Монголын мал ийм сайхан өсөж үрчж байна. Тэ хэрэн гайгүй. Манай чинь одоо нөө дорнтой шингуцсаад. Тэгээ нэг бараг хүч гэдэг чинь тэгэл
төлөв том байдгүй гэх юм байна. Аа хүмүүс болохоор манайх чинь баян онгоос авч тавьсан. Наадмын чиглэлд хүн ямаа бас санаасайтай. Ер нь манайхны мал бол өдөө шүү. Сах. Одоо тавиад тавьж болж одоо жил дахиад солино. Гуцаа. Энэ жилийн цас уу ер нь их өссөн биз? Их байсан их байсан. Үгүй. Цас нилээ их өссөн гэдэг юм. Өвөр хангаан бүрд сум за ер нь өвөр хангаа манай нилээ олон аймгийн нутгаар энэ жил нилээ хүнд өвөл болсон. А гэхдээ ер нь малчин олон хүмүүс маань нилээ бэлтгэлтэй байсан. Одоо та бүхэн харж байгаа бахийн өвс бэлтгээд авцсан. Энэ бол ер нь Монгол улсын хэмжээнд нилээ хүндэрсэн сумуудын нэг байгаа. Өвөр хангаан бүрд сум гэж. Тэгээ одоо сайхан цаг тавираад энэ цагаан сараас хойшоо бол ер нь нэг цаг тавираа сайхан болчлоо. Тэгээ бид бас малчтад туслах аян гэж өрнүүлсэн. Ер нь бол бас хүндхэн амьдарч байгаа малчтаа одоо туслам дэмжлэгийг хүргэж өгж байгаа. Тэгээ ер нь малчид маань нэг Монгол ахугаа хадгалж Монголын мөн чанарыг хадгалж ингэж байдаг улсууд учраас бид бас ядарсан үед нь тусал дэмжиж а энэ улсууд бас чадалтай сайхан үедээ эргээд одоо бусдтай тусалдаг ийм хүмүүс байдаг юм аа. Тийм учраас өнөөдөр их сайхан байна. Энэ төлийн дуу цангинсан малчны хотнд гэж одоо бид нар ярьдаг. Ингээд ирэхэд бол сайхан байлаа. Тэгээд өглөө одоо анх гүүн голсон байна. Одоо сая хойно одоо 3 ихэр гаргасан байна. Ингээд Монголын төл, Монголын мал улам олон болох нэ гэж ингэж сайхан бэлгшээж байна. За одоо ингээд төрийн тэргүй орцсон. Өнөөдөр энэ олон сайхан том цугласан сайхан байна аа өнөөдөр тий. Аа. Наа одоо хэдэн малтай байна? Одоо 2300 малтай. Тий. 800 тонн орлонд. Хавцалтанд ер нь ямар хуу байна мал? Хавцалт муутга гайгүй. Энд гайгүй. Өвөл сайхан орсон. Энд тэгэхээр одоо танах хэдэн ам болов хэдэн малчин байна? Манайх одоо ам бол 6. 3 хүүтэй нэг охинтой. Тэднээс одоо малчин мөсөн юм байгаа юм. Малчин том хүү малчин. А одоохон бол хотод ажил хийдэг сая төрөлчөө байж байгаа тийм. Нэг охин сургуульд яа сайхан байна одоо Монгол улсын дээр ерөнхийлөгч хэлсэн үнэхээр сайхан байна. Энэ олон сайхан том цогцсон тэр ерөнхийлөгч хэлсэн сайхан байна. Их баярлж байна тийм. Монгол улсын засгийн газар нь малчтын орон нутгатаа 5 тухтай ажиллаж амьдрах, нөхцөлийг бүрдүүлэх, тэднийг ядуурлаас ангид байлгах, хөдөлмөрийн нийгмийн хамгаалал бий болгоход чиглэн ажиллаж байгаа билээ. Мөн 2010 онд Монгол мал хөтөлбөрийг батлан гаргаж, хүн амын орлогын албан татвараас малчтыг чөлөөлөх, тэдгээрийг эрүүл мэндийн даатгалд хамруулах, малчтын бэлтгэсэн хонь тэмээний ноосонд төрөөс урамшуулал олгох, биржаар дамжуулан бүтээгдэхүүний зах зээлийн тогтолцоог оновчтойгоор бүрдүүлэх зэрэг томоохон ажлуудыг гарган хэрэгжүүлж байгаа юм а. За тэгээд мал хаваржилт бол хайрцангуй өвөл хүнд орсон гэхэд мал төллөөд эхэлчихсэн малын жилб их сайхан ийм сайхан хаварулж байна. Тэгээд гэхдээ бас хавар цаг гэдэг чинь цагаагаар гинт цангаа хувиргадаг малчт маань бас хувийн болон одоо бэлтгэл сайтай байх хэрэгтэй. Тэгэхгүй бол хаврын дэнгэр хартаа нэг өдөр бас цас шуурч хаваржилт өндөрх юм тохиолдлууд гардаг. Тэгэхээр өрн дулаан 100 цагтай золготлос малчт маань нэлээ ажил байна. За ер нь бол Монгол улсын шинжлэх ухааны газраас хөдөө орон нутгийнхаа малчтыг гоод анхаарья. Ягаад гэвэл эдгээр малчт маань яг орон нутгатаа малаа маллаж хөдөөдөө эзэн сууж амьдарч байгаа. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа Улаанбаатар хот гэдэг бол нийт хүн улсын хүн амын маань бараг тийм хагас нь очиж суучихсан төвлөрөл маш их болсон. Энэ юутай холбоотой гэхэлэр хөдөөд малчт бас цаг зуурын хүндрэлээр малаа олноор нь зудрахын төхүүлээд тэгээд ажил хөдөлмөрөөр эрхлэх амжиргааны ирэхээр бас хот руу их хэмжээгээр орж байгаа. Тэгэхээр бид нар энэ хот руу чиглэсэн нүүдлийг сааруулах эргээд хөдөөддөө малчт маань орон нутгатаа тав тухтай сайхан малаа малж амьдрах энэ нөхцөл болцоог бүрдүүлэх талаар их анхаарч ажилланаа. Бүгдээрээ мэдж байгаа сүүлийн үед малчтынхаа төлөө авч байгаа арга хэмжээнүүд гэх юм бол ноосны урамшуулал байна. А энэ үйл арширны урамшууллыг батлан гаргалаа. За тэгээд одоо манай яам дээр энэ засгийн газартай хамтраад мал сүүнд олох урамшууллын асуудлыг бас яриад явж байна. Тэгэхээр аль болох хөдөөгийнхаа малчтыг дэмжсэн тэдний амжиргааг сайжруулах тал руу засаг бодлогоо барьж ажиллаж байгаа. Манай яамнаас нэг баг нэг малчтын оршоо гэдэг ийм бодлого гаргаад боловсруулад ажиллаж байна. За энэ бол ерөөсөө тухайн одоо жишээлбэл Өвөрхангай аймгийн Бүрд сумын ирээний баг гэхэд багаараа нэг хоршоо болоод за тэгээд энэ хоршоондоо нэгдээд за тэгээд хоршоондоо нэгдснээрээ хамгийн гол нь
малчд маань борлуулалтаараа мал хөдөөж хугаас гарч байгаа энэ түүхийн бүтээгдэхүүнийхээ борлуулалтаар хоршоод за нэгдсэн зохион байгуулалтанд ороод энийг өндөр үнэтэй хөдөөж хугаас биржээр борлуулах энэ нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө ийм бодлого гарч ажиллаж байгаа. Тэгээд ч гэсэн энэ өвөлжил тавржилтын огцом хүндрэл гардаг Монгол орн шиг ийм эрсдэс цаг ууртай оронд бол олноороо нэгдэж хоршиж айл сахалт хот багаараа нэгдэж хоршиж ажиллах нь бол энэ хүндрэлтэй нөхцөлийг даван тулах бас боломжийг олгодог. За тэгээд олуулаа олны хүч оломгүй талаа олуулаа байгаад зохион байгуулалтанд ороод ажиллах юм бол төр засгийн зүгээс үзүүлэх дэмжлэгүүдийг энэ хоршоо багруун чиглүүлье. За одоо засгийн газар сүүлийн үед явуулж байгаа бодлого бол энэ шин сум төв байна. За тэгээд мөн багийн төвүүдийг бэхжүүлэх гээд энэ бодлогод бүгд хөдөөрөө чиглэж байгаа бодлого юм байна. Ингээд ерөнхийлөгч Давгаан хотноос хөдлөөд бүр цумын төвд иргэдтэй уулзсан юм. Энэ үеэрээ ерөнхийлөгч малчдад шин содон хуйл дүрм ярих гэж ирсэнгүй. Гагцхүү сайн засаглалын хүрээнд иргэдийн оролцоо тэр дундаа малчдын оролцоо ямар байгаа талаар тэдний үгийг сонсож асуухыг хүссэн зүйлд нь хариултыг нь өгч байсан юм а. Нутгийн зоолын ерөнхийлөгчтэй уулзаж байгаадаа сэтгэл хангалуун байгаагаа дурдсан. Эхний хуралд нийт 205 гаруй иргэд цуглаж ерөнхийлөгчөөс асуухыг хүссэн зүйлийг хангалттай асууж байлаа. Эдгүүд дөрж ирээд яхан банаа болоод зурхан онгоогоо, засан онгоогоо тав үйлчлэгийн үйлдэрсэн дээ баярлж байна. Одоо тэгээ өшөө юу яах вэ? Хоёр дугаар. Хоёр дугаар. Хоёр ажил мал боллоо. Тэгэхээр одоо хавчлалтанд малаа яаж бэлдэх гэж байна? Тэгээд одоо малыг юу хөсөхөд хошоолн дээр бодож байна уу? Таны хувьд бол малыг хөсөх хошоол хэлэн дээр тэрэн дээр шүү. Ийж тийсэн харин одоо одоо үсгэл хийж байгаа жолон дүүнийхээ уултаган шүү ихтэй яаж вэ? Тэгэл хуудаг ус гаргана гэж гаргасан ба одоо гал гаргана гэж гаргана үлдээ. Тэр яг энэ дээр байна одоо иргэдийн орол багын иргэдийн орол манай сонгогдтой ирсэн гоо бас завшаа. Сайхалаа. Тэгэхээр хэвчээн болж байна. Энэ за би ч одоо өөрийн орны өөрийн нөхцөл одоо багаас трактор компани жолооч яваад 20 хэдэн жил ажилласан. 96 оноос хойш албаал болж байна. Ер нь ч одоо тэгээд 90 оноос хойш одоо ганц нэгээр байж таа. Одоо тэгвэл ямар ятаа яаж юм гэдэг одоо малчтай мэдчихэж байгаа. Ганцхан цараа байх нь ашигтай байна уу? Хоршид нийлхэн ашигтай байна уу гэдэг нь. Одоо тэгэлээ хоршид одоо тэгээд хоорондоо нэг юм одоо нэг юм байгаа юм нэг юм одоо сайн байна уу гэж нийлж хоршиж байвал бас юм байна уу? Дээр нэгдэл гэж байх ч одоо ингээд байгаад бол ойлтой байна. За энэ суманд бол одоо 40 мянган төгрөгийн багт бол 40 мянган цагаарны одоо ийм төсөл орж иржээ. За ингээд урд нь одоо ийм үйлдэлд оролцож яаж байгааг хүсаад ард тун манд тулгамдаж одоо тодорхой шийд гаргаж чадахгүй одоо ингээд хойшлогдоод удахгүй одоо 4 сар гаргаад одоо ард тумд нийтд нь одоо анхааруулж одоо сурчилж хэлээгүй учраас тулгамдсан юм одоо тодорхой санал гаргаж чадахгүй байна. За ийм учраас цаашдаа энэ маягаар одоо сум орноо хөгжүүлэхэд нь одоо ард тум өөрсдөө одоо ингэж шийдэх ийм юмд шилжиж байгаа бол баяртай байна. За энэ удаагийн юмд бол тодорхой шийдэл гаргах шийдэлг одоо энэ хурлыг ялаа. Энэ бол цаашдаа одоо дэмжээ дэшин ард тум одоо ингэж өөрийнхөө мэдлэр өөрийнхөө сум багийг одоо тогтчулж ямар юм хэрэгтэй байна гэдгийг өөртөө тусгаж төсөлдөн оруулаад ингээд зарцуулах юм аа зөв зарцуулах юм бол одоо сайхан юм шийдэл гарлаа гэж бодож байна. Ерөнхийдөө уулзалт хийж байгаа энэ асуудал одоо манай сумын манай багийн хэмжээнд бол одоо маш их чухал юм боломж байна гэж би ойлгож байна. А яагаад гэхээр манай ард түмэн ерөнхийдөө зүгээс одоо энэ шинэ жилийн засгийн газар дээр ямар гол чиг баримжаатай ард иргэдийг одоо ямар чиглэлээр хөгжүүлэх нутаг орныг яаж хөгжүүлэх
талаар бол одоо ийм бодтын ийм сайхан мэдээлэл өгч байгаа маш баярлаж байна. Энэ оюун хөрөнгө оруулалт гэдэг нь хэзээ ч ханасч олдсгүй нөхсгүй юугаар судалдаж авахгүй ийм сайхан мэдээлэл өгч учраас энэ тал дээр үүс баяртай байна. За тийм манай багийн гишүүд энэ хөдөлмөрчд малчд байна бас энэ хуралд ингэж олноор нь ирж оролцож байгаа бол бас баярлаж байна. Бас олон хүн юм сонсож мэдэж авна гэдэг маань хөгжил төдий чинийн одоо наашаан ойртож ирэх юм боломжийг нэх бахал гэж бодож байна. Ингээд 24-нийхөө орой бүрт сумын арх хөшөөтөд хаваржиж байгаа 4-р багийн малчин Дээд Төмөр Баатринд зочилж тэндээ хонон айл сахалтын малчиттай уулзаж тэдний ахуй амьдрал хавралтын байдалтай танилцаж хууч ирээ өрнүүлсэн юм. Бүрт сум хэдийгээр өвлийг зудтай гамшигын байдал өнгөрүүлсэн ч малын хорогдол харцангуй багтаагаар хавралтай зулгаж бог мал ид төлөлдөж байна. Ерөнхийлөгчийн хонсон малчин Төмөр Баатрийн хотод өглөө 5 хөшөө мал төлөлдсөн байсан нь үнэхээр сонин бэлгшээлтэй тохиолдол байсан. Ерөнхийлөгч 25-ны өөрөөр бүрт сумын нутагт орших Монгол улсын төв гийн уяа химийн хөндрөлөгч нутгийн зон олонтой хамт гарч өглөөний нар мандахыг харлаа. Үүний дараа Монгол улсын төв цэгт төрөлцөн очиж төвийн цэгийг тэмдэглэсэн цагаан суурганд сүү өргөж хүндэтгэл үзүүлэн тулгынд нь гал бадраасан юм аа. Өвөрхангийн бүрт сумын нутагт энэ Монгол улсын төв цэг байдаг. Тэгээ шинжлэх ухааны ихтэй газар зүйн хүрээлэнгээс тогтоосон. Тэгээд өнөөдөр энэ төв цэг дээр ирж бас одоо хүндэтгэл үзүүлж нутгийн ард иргэдтэй уулзж ингэж явж байгаа. Тэгээд өнөөдөр энэ нутгийн одоо багийн иргэдтэй бас багийн хурлын үйл ажиллагаанд оролцож байна. Орон нутагт иргэдийн оролцоо, шууд ардчлалын үйл ажиллагаа маань ер нь хэр хэрэгжиж байна вэ гэдэгтэй танилцахаар энэ төрөлц ирсэн байгаа. Энэ бүрт сумын нутагт энэ багийн малчин айлд бид одоо хоноод өглөө нар гарахыг хараад ингэж явж байна да. Өнөөдөр өчигдөр хоёр одоо манай суманд уулын ерөнхийлөгчгийг илбэдэрж ажиллаж байна. Энэ бол одоо бидний хувьд манай сумынхны манай сумын ард иргэд малчит зон олны хувьд бас бэлгшээлтэй сайхан зүйл болж байна. Манай сумын тухайд бол Монгол улсын төвцэг Өрөнгөн аймгаас 100 хойш 130 км төрчдөг Улаанбаатар хотоос 330 км төрчдөг юм сум байгаа. За Монгол улсын төвцэг тэгээд ерөнхийлөгч манай суманд ирээд малчин айлаар орж малчин айлд хоног олж Монгол улсын төвцэг тэр дөрлцэн ирч муулсын төвсгэ дээрээс одоо өглөөний нарыг харлаа. Энэ бол одоо бидний хувьд бас их сайхан бэлгшээлтэй. Манай малчин зон олон маань бас баярлсан, бас их сайхан бэлгшээлийг бодсон ийм үйлчлэл болж байна. Үүний дараа 2-р багийн иргэдийн нийтийн хуралд оролцсон төсвийн шинэ хуулийн дагуу иргэд тус багт хуваарлагдсан 40 сая төгрөгийг хэрхэн зарцуулах талаар ярилцсан хилцүүлгийг нь сонсож үг хэлсэн юм аа. Ерөнхийлөгч сумдаар явах эхлэлээ Монгол улсын төв цэг болсон бүр сумын арх хөшөөтөөс эхэлж байгаадаа тулын их баяртай бэлгшээж байгаагаа өгүүлж байсан. Энэхүү 2-р багийн хурал дээр нийт 300 хүн ирж суусан юм. Орон нутгийн хөгжлийн сан хуваарлах талаар иргэдэд санал авч суманд юу хийх талаар ярилцсан. Үүнд хийгдэх ажлууд нь жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх, бэлтгэрийг сайжруулах, хог хаягдлгүй болгох, ногоон байгууламж, үерийн далан, сумын иргэний танхим, иргэдийг малжуулах, гүний 3 худаг гаргах гих мэтчлэн нилээдгүй ажил хийхээр төлөвлөж мөнгөө хуваарлаж балчтаа саналыг нь авах зорилгоор хурлаа хийсэн. Малжуулах төсөлд иргэдэд хүлээлгэн өгсөн малаа 2 жил маллуулаад гарсан төлийг нь өгч малжуулах зорилгоор хэрэгжүүлээд явж байна. Гэсэн хэдий ч үндсэн өгч байгаа мал нь бага учраас зудад хорогдох тохиолдол их байдгийг дурдсан. Өнөөдөр Монгол Улсын иргэдэд бүх сумын төлөвлөгөөг ирж үзмээр ардын хэрэгцээг энэ тохиолдлыг одоо Энэ хуулийн дагуу их хурлын сонгууль явагдлаа, орон нутгийн сонгуулиуд явагдлаа. Тэгээ энэ дээрээс нэг зүйл тийг одоо бид хэлмээр явах юм. Одоо бүр зүгээр ард юм уу? Одоо Монгол улсын их хурлд одоо зохицлынхаа хүмүүсийг төвчлээд одоо санал болгоод ингэж явуулсан. Гэтэл одоо бүх зам юусоо их хол төлөөлмөө байхгүй. Тэгэхээр бүх зам одоо их хуулийн гишүүнээрээ дамжуулж одоо тэр хуулийн одоо янз бүрийн хуулиуд
тэмцэлдэж байна. Энийг бас санд бодлоо өгмөр хэрхэн ягмаар дотоод зүйлүүд байна. Тийм учраас одоо ерөнхийдөө та одоо энэ бүрд сумын бүрд сумаас одоо байх юм уу аймгаас одоо тэр одоо кэй санд авсан уусыг одоо их хурлаар нэг оруулаад одоо артүм тэгээ уулзаад артүмнийхээ санд модыг сонсоод одоо их хурлаар бас бид бүхний үгийг одоо дамжуулж байх тал дээр таныг анхаарлаа хандуулно гэдэг зүйлийг хэлээ. Тэгээд одоо таны энэ төрлийн хэлсээр одоо маш их баярлалаа гэдэг хэлээд яа. Хана вэ гэмбэ, энэ дээр бүгэ тэнэ хэчнээн олж гэж гэсэн юм.
ийм санагдаж байна. Малчин болохоор малчин үнэ талын ийм гадгийн асуудал. Одоо Монгол улс хөдөлгөөн одоо хөдөлгөөн гарсаа. Энэ тэр малчин хүнийхээ хувьд бол ойлгохгүй жоомосоо ерөөсөө мэддэггүй байна. Би сонгон болохоор мал эмнэлэг үйлчилгээ авах гэж нэг ад хоёр хүнтэй нэг жолоочгүй машинтай юм шиг дуудаа. Жолоочгүй жолоос байхгүй машинтай явсан. Тэгээд энэ болохоор одоо жил төрөхгүй машин мэдсэнгээ машин чаргалж байгаа. Тэгээд энэ татар одоо ямар юу байдгийг мал эмнэлэг мал эмнэлэг үйлчилгээ авах хоёроо мань мэдэхгүй л байна. Мата нотод яхаа бол аль нэг таач мэдэхгүй. Тэгээд энэ нэг Татарын нотлоор тасалмар нотлоор батсан юм шиг. Тэр таныг одоо улсын хөдөлгөөний дугаартаар харж байна, тамж байна. Сумын хөдөлгөөний бид 6 жил, 5-6 жил гаргуутаар хөдөл болно. За тэрийг яагаад гэвэл энэ мал эмчлэгийн татвар төвлөснөөс хойш малчтай явахаа байс. Одоо тэр үйлдэл олон төлөө төсөн араараа эмчнэр аваад доогалын хэмжээ явдгүй өөнийх хэмжээг аваад машин дөрөв уусууд дөрөв жилийн дөрөв өдөртөд дөрвөн чудаа хэлтэр явждаг байсан. Баторынхаа байж хэвчтэй. Одоо бол ерөөсөө 12 сарын малын тооноор өөрийн ирдгийм аа тэргээр бол үнтэй таардаг гэдэг. За тэр нэг юм байхын талаас ярих юм бол болчих. Энэ малчны талын нийгмийн асуудал гэж энэ төр сургуулиудаар ардын намын өөр хөдөлгөөн орсон байсан юм. Малчтай амьдрал одоо сүн ороогүй цаг наргүй ажилтдаг эмтрийг харгалзах үед нэг юу байгаа юм. Одооны залуучууд шинэ болсон хүчтэй хүчнүүдийн бичиг үсгийн чадвар гэж нэг дараа одоо компьютер шахаа сургаад бичиг үсгээ марцсан гэж хэлж байна. Яагаад гэвэл Нодлон Батхуу гүшүүн Өвөр хангай аймгийн хэмжээгээр одоо мотоциклийн одоо орон жолоодлогийн тэмцээнд юм тийм явуулсан. Тэгээд тэр нь манай хүү төрүүлсэн юм да. Тэгээд өргөмжлөл нь их гой өргөмжлөлөө. Тэн дээр нэрээ мэдсэн баг гур утсан шүү. За тийм юм байдгийн билээ. Одоо улсын сайн ач их л говь асан дэгэл хөндөгдөг баг гараар ичдэг болоо яадаг бол тэрэн дээр одоо бичиг үсгээ анхаарч байгаа ч гэж одоо нэг залуучууд хэлмээ санагдаад байна да. За энэ нэг юм байна. За сүүлд нь одоо тэр ардын одоо манай сумаас манай аймагаас тэр одоо төлөөлөлтөө яагаад тэр санал одоо хинжээгээр авцсан тийм улсыг яагаад одоо батлж өгөхгүй байдгийг одоо мань одоо ойлгохгүй байна. Тэр одоо шүүх эрх мэдэл тэр засаг мөсөлдөж одоо нэг нам талдаа болчихсон юм уу? Одоо баг нэг намтай болчихсон ч юм уу гэж ойлгохгүй байна. Одоо тэрийг одоо төлөөлөлтөө болгож одоо тэр нэг партийн шийдвэрээ одоо ариулга утас тэрнээс сохож одоо манай дилдэг ерөнхийлөлт болсон. Ачаасаа. Тэгэхээр ерөнхийлөлт чинь өөрөөр хэлбэл нэг дугаар манай гарчдаг дилдэг сов. А хоёр дугаар Монгол улсынхаа төв цэгийг үжих гэж ирж байгаа хүн байна гэдэг ойлгох юм миний хувьд. Өөр юм чинь. За тэгээд би түрүүн энэ Яг ч юм ерөө улсын хурлын сонгуулийн талаар манай төлөөлөл байхгүй тийм ээ. За тэгэхээр хэлэн байна. Тэр Батхуу гүшүү гэдэг чинь өгдөг хүн бай. Сонгууль үеэр тэрийг сүүл мэдэрлээ. Манай энд ирээд тэр Цэнхэс архич төрөнд нөхчил байсан гэдэг. Тэгээд тэрний дурслагаар явахад хоёр цаг нуу бүдэр үүдээ. Тэгээд шүүх гэдэг өөрөө одоо тэр тал руу яадаг шүүх гэдэг чинь өрөөсөө нэг хачин бацсан билээ шүү дээ үү гэж. Би одоо бүр айлгүй шүүх Батхуу орд хүчсэн. Би нэг дуугаа юм бүгд асуулт хай. Ийг хачин бац. Гаад. За гэх тийм байх уу гэнэ даа. Тэр хэрийг та өөрөө мэднэ дээ. За гэх юм шиг.
юу сумын засаг дарагыг ард дэрэгтээр сунгуулаа. Сумын засаг дарагыг ард дэрэгтээр. Тэр нэг эрэгтэй хөвлөлт чи 20 хүн чи нэми бол одоо орон нутаг дээр. Эдүү. Хөөдөндө. Тэр их гарсан байна. Эмээс өмнө нөхсөн айлаас нэг өгөөгүй айлаас хоёр бодлон авахар хилцэн баталсан. Ерөнхийлөгч тус багийн хуралд ирсэн иргэдийн үгийг сонсож тавьсан асуултуудад нь хангалттай хариултыг өгч байлаа. Мөн хуралд ирсэн өрх бүрт хавржилтанд нь багш болов нэмэр болох үднээс нэг нэг шуудаа хэвийг тарааж өгсөн. Ингээд ерөнхийлөгчийн хоёр өдрийн уулзалтанд нийт 500 гаруй хүн оролцсон юм. Ерөнхийлөгч багийн хуралын төгсгөлд нутгийн иргэдтэй үдийн цог барьж оройн 17 цагт хот руу буцсан. Орон нутгийн онцлог хөдөлгөөний мэдээллийг хүргэлээ үргэлжлээ интернет мэдээгээ хүлээвч үзнэ.